За одоо бүгдээрээ Paint програм болон дэлгэц бичих Camtasia програмын тусламжтайгаар вакуум төхөөрөмж ашиглаад видео хичээлийг хэрхэн бэлтгэх талаар жишээ хичээл хийж үзье. За хичээлээ бэлтгэхийн тулд бидэнд юу юу хэрэг болох вэ гэвэл за тоног төхөөрөмжөд биднэрт ноутбук юм уу эсвэл суурин компьютер хэрэгтэй. За энэ компьютертэй холбох вакуум төхөөрөмжө бэлдсэн байна. За мөн чихвчтэй микрофон бидэнд хэрэг болно. Чихвчтэй микрофоны тусламжтайгаар бидний ярьсан яриа дуу хоолой бичигдэнэ гэсэн үг юм аа. За эдгээр зүйлүүд байхад бид хизээч хаанч өөрийнхөө боломжтой үедээ видео хичээлээ хийгээд интернет байршуулж олон нийтэд хүргэхээс гадна өөрийнхөө сургалтанд ашиглаж болох юм аа. За ингээд хичээлээ эхлэе. За хамгийн түрүүнд бид нар Camtasia хэмээх дэлгэц бичих програмаа ажилуулж эхэлнэ. За энэ бол Camtasia Studio гэдэг. За Camtasia програм нь дэлгэцээ бичгээс гадна дэлгэц бичиж дуусчаад дараа нь баг зэрэг засвар хийж, бичлэгээсээ хасах, нэмэх зэрэг ийм олон үйлдэлтэй, ийм давуу талтай програм байгаа. Camtasia програмаа ажилуулж эхлэхийн тулд энэ record the screen гэсэн товчлуурыг дарна. За ингээд програм нь ажиллаж эхэлсэн байна. За бид нар яг дэлгэцээ бүтнээр нь бичих үү эсвэл дэлгэцнийхээ аль нэг хэсгийг бичих үү гэсэн тохиргоо хийдэг. За энэ харагдаж байгаа хүрээ бол бидний одоо сонгоцсон байгаа хүрээ байна. За энэ дэр бүтэн дэлгэцээ бичиж болно. За үүнийг дарах юм бол ингээд бүтэн дэлгэцэн дээрх бүх эмийг бичнэ. За эсвэл тохиргоо хийж болно тодорхой хэмжээний. За эдгээр тохиргоонуудаас сонгоно. За ер нь хамгийн тохиромжтой стандарт хэмжээ бол энэ 1280 720 гэсэн хэмжээ байдаг. За тэгэхээр энэ хэсэгт хэрвээ бид нар дэлгэцээ бичиж гэвэл одоо өөрсдийн бичих самбраа яг энэ хэсэгтээ тохируулаад энэ бусад өнгө сонгох, цэс сонгох бүх зүйлийг харагдуулахгүй байж болно. За миний бодлохоор энэ яаж хийхийг зааж өгч байгаа учраас би бүтнээр нь харуулж ингэж бичиж байгаа. За энэ дээр харагдаж байгаа зүйлийг тайлбарлая. За энэ бол дэлгэцний тохиргоо байсан. За энэ бол бидний дууны тохиргоо байна. Аудио. За бид нар микрофоноо залгасан байгаа учраас түүгээр ярьж байгаа учраас энэ бол тохиргоо асаалттай байна. За энэ бол дууны тохиргоо байна. За ингэж бичлэгээ эхлэхийг бол энэ рек гэсэн товчийг дарснаар бид нар энэ сонгосон дэлгэцэн дээрх дүрс болон дууг нэгэн зэрэг бичих юм аа. За одоо би та бүхэнд хичээлээ тайлбарлах учраас би энэ pool screen гэсэн зүйлийг сонгоё. За ингэх юм бол миний хийж байгаа програм бүх зүйл харагдах учраас бүтэн дэлгэцээрийн сонглоо. За ингээд рекордо хийгээд хичээлээ эхлэе. За ингээд Camtasia програм маань ажиллаж эхэлсэн байна. За одоо бүгдээрээ зургийн програм болох Paint програмыг нээгээд хичээл бэлтгэх самбраа бэлтнэ гэсэн үг. За тэгэхээр Start зэрэг ороод Paint гэсэн програмаа сонгоод за Paint програмаа нэгдлээ. За энэ нэгдэж байгаа энэ хэсэг самбар бол бидний хичээлээ бичих самбар юм аа. Дэлгэц гэсэн үг. За энэ дэлгэцээ бид нар дэлгэцээ өн ямар нэг өнгөөр бодож олно. За мөн энэ зургийн Paint програмын хэрэгслүүдийг ашиглаад за энэ үзгийг сонгоод бичнэ. За энэ бодох хэсгийг сонгоод дэлгэцээ бодно. За мөн эдгээр дүрсүүдээ сонгоод энэ дээр зурж олно. За мөн энэ өнгнүүдээс сонгож бид нар ямар ч өнгөөр бичиж, зурж ашиглаж болно гэсэн үг. За тэгэхээр би сая самбраа хар өнгөөр бодчихлаа. За хар самбар дээр за ийм тод өнгө ашиглаж бүгдээрээ хичээлээ бэлдье. За би одоо бол математикийн хичээл заана. За би математикийн бага ангийн математикийн хичээл болох тэнцүү бутархайн тухай хичээл заана гэсэн. За би хичээлдээ энэ самбарыг ашиглахаас гадна бас зураг ашиглах болно. Тэгэхээр Paint програм дээр хэрхэн зураг оруулахыг одоо үзүүлье. За би зурга өрчилж сонгоод дэлгэцэн дээр хадгалсан байгаа. За зурга оруулахдаа Paste гэсэн зүснээс Paste from гэдгийг сонгоод за дэлгэцэн дээр байгаа энэ би өрчилж бэлдсэн зурга сонгоод Open гэж дарна. За ингээд миний зураг самбар дээр ороод ирлээ. За зурга баг зэрэг жижигсгий. За ингэж жижигсгээд за би энд байрлуулчих. За тэгэхээр энэ зураг маань цагаан хүрээтэй ороод ирсэн байна. Тэгэхээр энийг бас самбар шиг адилхан бодох юм бол энэ төсөө сонгоод хар өнгөө сонгоод за ингэж бодчихно гэсэн үг. За энэ зургаа би хичээл дээр ашиглахаас гадна нэг ширхгийг ашиглахаас гадна дахиж бас хувилж ашиглах учраас за энэ зургаа селектлээд за ингэж селектлснээхээ дараа маусныхаа баруун тавчийг дараад кофе гэдэг товчлуурыг сонгочихъя. За би дараа нь зургаа хувилах үедээ пейст тавчийг дараад зургаа хувилаад ашиглана гэсэн үг.
За тэгэхээр би одоохондоо надад нэг зураг хэрэгтэй учраас нэг зураг авалттай чи. Самбар дээрээ зураг оруулаад ирлээ. Одоо хичээлээ зааж эхэлье. Надад одоо вакуум төхөөрөмж маань хэрэг болно. За урчилсан бэлдсэн самбар дээрээ зураг байрлуулсан. За одоо би вакуум төхөөрөмжнийхөө үзгээр энэ самбар дээрээ бичиж хичээлээ заа. За тийм учраас би эхлээд энэ үзэг гэсэн засыг сонгоод за үзэгнийхээ өргөнийг тохируулна. Би нарийн бичгүү, бүдүүн бичгүү гэдгээ эндээс сонгоё. За би энэ тун зэргийн хэмжээг сонголоо. За тэгээ би өнгөө сонгоно. За би ийм шар өнгөөр, за эсвэл ийм цэнхэр өнгөөр бичиж болно. За тэгэхээр одоо бүгдээрээ хэрхэн хадгалж видеогоор хадгалах вэ гэдгийг үзье. За стоп команда дарахаар ийм цонх гарч ирнэ. За эндээсээ энэ save and edit гэсэн товчлорыг дараад нэрээ өгч хадгална. За энэ дээр хичээл 1. За ингэж save. За ингэхээр хадгалагдаад уншаад за ийм цонх гарч ирнэ. За эндээсээ дэлгэцээ ямар хэмжээтэй байхаа сонгоно. За би энд 1200 надлон зөөр гэсэн хэмжээг сонгоод окей дарлаа. За ингээд бид нарын хийсэн бичлэг буюу юм цонх гарч ирнэ. За тэгэхээр ингээд эндээсээ бид нар ингээ хичээл явуулаад харж байгаа. Би түрүүнд хэлсэн ямар нэгэн засвар хийж болно. За энэ бичлэгээс ямар нэгэн зүйл тасдаж хасхыг хүсвэл энэ замаараа тухайн хэсэгтээ очиод энэ товчлуурыг дараад ингээд замжилж болно. За эндээсээ бид нар нэмж хасах бэдэ хичээлийнхаа тохиргоог хийгээд за дуслаа бэлэн болсон гэж үзвэл за энд байгаа цэснээс produce and share гэсэн цэсийг сонгоод за өргөтгөлөө сонгоно MP4 өргөтгөлтэй за мөн хэмжээгээ сонгоно MP4 HD up to за энд 720 өргөтгөлтэйг сонглоо. За ингээд next авчиг дараад за нэрээ өгөөд за ингээд финиш төвчийг дараад рендерлэж эхэлнэ. Рендер буюу яг эцсийн байдлаар видео хичээл маань видео хэлбэрээр бэлэн болно гэсэн үг. За ингээд рендерлэж дуусаад бидний хичээл маань эцсийн байдлаар MP хэлбэрээр видео хэлбэрээр бэлэн боллоо. За ингээд энэ хичээлээ интернетэд байршуулах эсвэл өөрийнхөө сургалтанд чөлөөтэй ашиглах боломжтой. За рендерлж дууссан бичлэг маань хаана тоглогдсон бэ гэвэл за Starts-ны documents руу ороод за энэ documents Camtasia гэсэн юм, Camtasia Studio гэсэн folder үүссэн байдаг. За энэ рүү ороод за хичээл 1 гэдэг энд хадгалагдсан байна.